Өсөөлөн үед иргэд coin худалдан авч хөрөнгөний зах зээлд орж байгаа юм аа. За богино хугацаанд мөнгө өсөхнийг арга гэж үзэх иргэд цөөнгүй. Гэвч coin-ийн үн ханшийг урьдчилан таамаглах боломжгүй тул иргэд мөнгө алдах эрсдэлтэй. Санхүүгийн зохицуулах хорооноос coin ихэр худалдан авах нь иргэд хохирол учруулах эрсдэлтэйг анхаарууллаа. Энд нөгөө талаас энийг дагаад гарсан үйлчлэгнүүд нь өөр эрсдлийг агуулж байна. Нэгдүгээр арт түмэн иргэд хөрөнгө оруулж байгаа иргэд бол тухайн coin-ийнхоо тухайн тэр хөрөнгө оруулж байгаа тэр виртуал хөрөнгийнхөө мөнгө чанар тий агуулга дээр алдах магадлал бий болгоомжтой байх хэрэгтэй. Хоёрдугаарт нэгэнт тэр coin-д хөрөнгө оруулалт хийгээд явж байгаа бол өөрөө эрсдлийг хаах хэрэгтэй. Ямар хэмжээний хөрөнгөөр би энд орж тий худалдаж авал над хамгийн зохистой вэ? Байгаль бүх эцсийн бүх хөрөнгө мөнгөө шахуун байж тэрийг авах ямар шаардлага байна? Гарсан тэр өндөр эрсдлийг зөвхөн тэр хөрөнгө оруулалт хийх шийдвэр гаргасан хүн биш. Үр дагавар хор гнөлийн тий сөрөг үр дагаврын 90% хүмүүс нь хамгийн ойрох дотных нь хүмүүс нь аа ээж нь. Шинээр гарч байгаа coin-ийг сонирхон худалдан авах иргэд нэмэгдэж байгаа юм да. Coin нэг дор олноор худалдан авч мөнгөө хурдан хугацаанд өсгөх боломжтой гэж харж байгаа ч нөгөө талдаа эрсдэл үүсч болсошгүйг анхаарах хэрэгтэй. Виртуал хөрөнгө энд одоо технологи суурсан энэ бүтээгт хүнд өөрөө маш савлгаатай баталгаагүй. Үнийн өсөлт бууралт бол хинч тодорхойлох боломжгүй. Тэмэл систем. Тэгэхээр энэ системд орохдоо боломжтой л орох гэж байна. Хэдийгээр санхүүгийн зохицуулах хорооны эрхцүүн тухай хуулиар бол хорооны өгсөн чиг үүрэг, хорооны чиг үүрэг зохицуулалтын хүрээнд энэ альва нь виртуал хөрөнгөтэй холбоотой криптовалютын холбоотой зохицуулалт хороонд байхгүй. Гэсэн хэдий ч хороо өөрийнхөө бас үүргээ хэрэгжүүлээд энэ иргэд олон нийт хөрөнгө оруулагчдыг эрх ашиг хамгаалт үүднээс холбогд мэдээлүүд хийж байгаа. За coin-ийн үн ханшийг урьдчилан таамаглах боломжгүй үнийн савлгаа ихтэй байдагт бол худалдан авах нь оруулсан хөрөнгө арталдах эрсдлийг дагуулж байдгийг сануулж байна.